Нусаа өөрөө нээж чадахгүй нялх хүүхдэд спринцовка ашиглах зөвлөгөө өгье. Үүнийг шахвал доторхыг гардаг. Сулалвал буцаад хийгээр дүүрдэг. Хүүхдийн нусыг соруулахаасаа өмнө эхлээд хэд хэд шахаж, суллаж сургуулт хийж үзээрэй. Тэгээд хүүхдээ гартаа эсвэл хатуу дэрэн дээр 40 градусын налуугаар ингэж хэвтүүлнэ. Нэг гараараа хүүхдээ бариад нөгөө гартаа соруулаа барина. Эрхийгээр спринцовка шахаж бүх хийг нь гаргалаа. Анхаараарай. Дараа нь үзүүрийг нь хүүхдийн хамар руу болгоомжтой хийнэ. Гэхдээ хэт гүнзгий чихэх шаардлагагүй. Тэгээд эрхийгээ аажмаар суллаж хий оруулж эхлэх үед хамрын нус соруулагддаг. Спринцовкаг буцаад суглаад салфетка эсвэл даавуу руу шахаж нусыг нь гаргана. Тэгээд нөгөө хамрын нусыг яг ингэж соруулнаа. Дараа нь спринцовкаг усаар хит хит соруулж угаана.